За, манайхан ороод ирээрэй. Дуун зүгээр үү? За, та мик шалгаалаа. За, манайхан ороод ирээрэй. Аз 148. За, нэг азтай маань тодруулах live бас эхлэхэд бэлэн болсон байна. Бүгдээрээ азан дуудаад ороод ирцгээрэй. За, манайхан ороод ирээрэй. Аз 148. За, нэг азтай маань тодруулах live бас эхлэхэд бэлэн байна. Бүгдээрээ азан дуудаад ороод ирцгээрэй. За, манайхан дуу зүгээр юм уу? Дуу зүгээр юм аа. Байна, зүгээр байна. Байна, зүгээр байна. За. Одоо яаж? Энэ яаш зүгээр бас. За, манайхан ороод ирээрэй. Ингээд хүн бүр түнгүй суулаа. 500 мянган төгрөгийн хоёр азтан тодруулах live тохирол маань эхлэхэд бэлэн болсон байна. За, ороод ирээрэй. Болцсон уу? За, сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй буух эзэн буцах хаягтай Grand Systems компани Grand сугалаатай хамт байдаг та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. За, тэгэхээр хүн бүрт азын сугалаа нэртэй аз 148 500 мянган төгрөгийн хоёр азтанд шалгаруулах тохирол маань ийнхүү эхлэхэд бэлэн болсон байна. Grand Systems компанитай хамт байдаг та бүхэндээ баярлалаа. За, тэгэхээр өнөөдрийн байдлаар Grand Systems компанитай идэвхтэй шууд оролцох боломжтой сугалаануудыг та бүхэндээ танилцуулъя. Хамгийн эхний ээлжинд онцолж нэг сугалаа та бүхэндээ танилцуулмаар байна. Тэр юу вэ гэхээр энэ бүтэн сайн өдөр, шинэ сарын эхний өдөр 3 сарын 1 буюу бүтэн сайн өдөр тодруулах 13 дахь мянган төгрөгийн машины маань азтан тодроход бэлэн болсон байна. За, тэгэхээр сугалааны дүүргэлт мэдээж маш өндөр хувьтай явж байна. 69% та явж байна. Тэгэхээр та бүхэн 3 сарын 1-ээс өмнө амжиж энэ сугалаандаа яаралтай ороорой гэж хэлмээр байна. 2017 2025 онотой Toyota CHR сувдан цагаан өнгийн энэхүү дунд гарын джип машины эзэн болохыг хүсэх юм бол та манай мянган төгрөгийн сугалааг худалдан аваарай. За, 69% та байгаа. Тэгэхээр энэ бол тун удахгүй дүүрнэ гэсэн үг. Тэгэхээр та бүхэн маань яаралтай сугалаагаа авч оролцоорой. За, энэ сугалаанд та хэрхэн яаж оролцох вэ гэхээр та бүхэн Grand Lotto цэг мн сайт руу шууд нэвтэрж ороод шууд бүртгүүлэх боломжтой. За, мөн сугалаан дээр байрсан дансантаа өөрийн тохирох мөнгөн дүнг хийгээд гүйлгээний утгах дээр нь та бүхэн өөрийн утасны дугаарыг бичиж оруулснаар таны гар утсанд баталгаажлаа гэсэн мессеж ирэх болно. За, ердөө ингээл та энэ сугалаанд бүртгүүлчихлээ гэсэн үг. За, дараагаар нь манай 30 мянган төгрөгийн 3 сугалаа байна. За, энэ сугалаанууд маань болохоор нэр төрийн баталгаа мэдээж Land Cruiser 300 маань байна. 2025 онд үйлдвэрлэгдэж 2025 онд Монголд орж ирсэн асфальтын саарл өнгийн энэ гайхалтай тэрэгний эзэн болохыг хүсэх юм бол та бүхэн мөн адил байршсан дансан дээр нь өөрийн тохирох мөнгөн дүнг хийгээд өөрийнхөө утсан дугаарыг бичиж оруулснаар шууд энэ сугалаанд оролцох хэрэгтэй болно. За, мөн Grand Lotto цэг мн сайт руу маань нэвтэрч ороод шууд бүртгүүлэх боломжтой байгаа. За, та бүхэн нэг сугалаа, хоёр сугалаа та 30 мянгаар, 60 мянгаар, 90 мянгаар, 120 мянгаар, 150 мянгаар хэдэн сугалаа авах нь бол бас таны дурын асуудал. За, том мөнгө том боломж. Мэдээж 30 сая төгрөгийн азтан маань сугалаа маань энд байршсан байна. Тэгэхээр та энэ сугалаанд за мөн шууд оролцох гэдгээр ингээд манай Grand Lotto цэг мн сайт руу нэвтрээд шууд оролцох боломжтой. За, мөн байршсан дансан дээр нь та өөрийн тохирох мөнгөн дүнг хийгээд гүйлгээний утга дээр мөн адил гар утасны дугаарыг бичиж оруулснаар мөн адил таны гар утсанд баталгаажлаа гэсэн мессеж ирэх ёстой. Тэгээд энэ сугалаанд та бүртгүүлчихлээ гэсэн үг ээ. За, мөн за шинээр байртай Монгол залуу хүмүүсээ бид бүхэн дэмжих үүднээс. За, залуу гэлтгүй ингээд бүх хүмүүс маань бас оролцох боломжтой. Тэгээд байртай Монгол аяны хүрээнд одоо хөтөлбөрийн хүрээнд бид бүхэн шинээр. Яармагт байрлах Sakura Town-д ингээд 51.7 метр квадрат ийм гайхалтай байрыг бид бүхэн бас бэлдсэн байгаа. За, ингээд шууд ингээд ороод бүртгүүлэх боломжтой. Шууд оролцох гэдгээр манай Grand Lotte цэг мн сайт руу нэвтэрч ороод шууд оролцох боломжтой. За, мөн манай энэ байрны сугалаанд данс байршсан байгаа. Тэр дансанд та өөрийн мөнгөн дүнгээ хийгээд гүйлгээний утга дээр мөн адил өөрийн утасны дугаарыг бичснээр таны гар утсанд баталгаажлаа гэсэн мессеж ирэх учиртай. Ингээд та энэ сугалаануудад оролцох боломжтой боллоо гэсэн. За, энэ Toyota CHR-аа бас дахин та бүхэндээ нэг сануулчих. Энэ гайхалтай машин 3 сарын 1-ний өдөр шууд тохирол нь явна шүү. Тэгэхээр амжаад та бүхэн бүртгүүлээрэй гэж бас хүсмээр байна. За, мөн 1000 төгрөгийн сугалаанууд маань явагдаж байна. За, iPhone 17 Pro утас маань 49% та тун удахгүй. Энэ бол 2 3 хоногийн дараа дүүрээд шууд азтнаа тохируулна. За, мөн саятан сугалаа маань 96% та. Энэ бол за ингээд тун удахгүй тохирол нь бол явагдах юм байна. 96% та гэдэг бол ингээд маргааш ихэд дүүрчнэ. Тэгэхээр шууд тохирол нь явагдана гэж ойлгож байна. За, ингээд өнөөдөр АЗ 148 буюу хүн бүрт азын сугалаа үнэгүй. Энэ сугалаа маань ямар учиртай вэ гэдгийг би та бүхэндээ тайлбарлая. Grand Systems компани гарант сугалаатай үргэлж хамт байдаг үнэнч тоглогчдоо бас ингээ урамшуулах зорилгоор бид бүхэн сугалаагаа явуулж байгаа. ингээд та бүхэндээ аз ёндоо хүсье. За, мөн бид бүгдийн бас цагаан сарын баяр болж өнгөрсөн. За, ингээд тун удахгүй мартын 8 бан болох гэж байна. За, цэргийн баяр гэх нэг баярууд ар араасаа үргэлжилж байгаа. Энэ баярууддаа бас ингээд зориулсан та бүхэндээ бэлэг барьж байгаа манай Grand Systems компаниас зориулж бэлэг барьж байгаа ийм учиртай ийм сугалаа гэдгийг та бүхэндээ тайлбарлая. За, ингээд хамгийн анхны өнөөдрийн хамгийн анхны 500 мянган төгрөгийн азтанг та бүхэнтэйгээ хамт тохируулъя. Лайвтайгаа бүгдээрээ хамт байгаарай гэж та бүхэндээ хүсэн. За, ингээд за аз гэсэн байна. Ингээд та бүхэндээ аз хийморийг хүсье. Та бүгдийг бас азын тэнгэр ивээх болтугай. За, сугалаагаа явуулж эхлэхээс өмнө бид бүхэн албан ёсны тусгай зөвшөөрөлттэй эрхтэй гэдгээ энэ шалгалт тохируулгын гэрчилгээгээ та бүхэндээ бас ингээд харуулдаг байгаа. Ингээд шилэн хоргонд байрлаж байгаа дөрвөн ширхэг шилэн хоргон дээр маань дөрвөн 10 10 10 ширхэг нийт 40 ширхэг ингээд бөмбөлөг байгаа. Тэгээд бөмбөлөг тус бүр ингээд өөр өөрийн хэсэг нь тусгай шалгалт тохируулгын лабораториор ингээд баталгаажсан гэрчилгээтэй байгаа. Яагаад энийг тайлбарлаад байна вэ гэхээр ерөөсөө л манай компани бол албан ёсны тусгай эрхийн зөвшөөрөлттэй ийм компани юм аа гэдгийг ингээд та бүхэндээ л ингэж хэлж тайлбарладаг учиртай. За, ингээд өнөөдрийн 500 мянган төгрөгийн хамгийн анхны азтанг тодруулъя. За, тэгэхээр тэгээр эхэлсэн 711 тоглогч байна. За, нэгээр эхэлсэн 709 хүн байна. Хоёроор эхэлсэн 700 тоглогч байна. За, гурваар эхэлсэн 673 хүн байна. За, дөрвөөр эхэлсэн 699 хүн байна. За, таваар эхэлсэн 66 хүн байна. За, ингээд үндсэндээ өнөөдөр 5000 хүнээс 3000 хүнээс өнөөдрийн 500 мянган төгрөгийн хоёр азтан тодрох юм байна. За, одоо бүгдээрээ ингээд 3500 хүнээс өнөөдрийн 500 мянган төгрөгийн хоёр азтан тодрох юм байна. За, та бүхэндээ азын тэнгэр та бүхнийг ивээх болтугай. За, тэрнээс өмнө бүгдээрээ бөмбөлгөө ингээд бүрэн бүтэн байдлыг ингээд та бүхэндээ харуулдаг байгаа. Тэгэхээр дор бүрнээ бүгдээрээ аз ёндоогоо дуудаад лайв тохиролдоо анхаарлаа хандуулаарай. За, эхний шилэн хоргонд байрлах тэгээс 9 хүртэлх 10 ширхэг бөмбөлөг бүрэн бүтэн байна. За. Хоёр дахь шилэн хоргонд байрлах 10 ширхэг бөмбөлөг бүрэн бүтэн байна. За. За, мөн гурав дахь шилэн хоргонд байрлах тэгээс 9 хүртэлх 10 ширхэг бөмбөлөг бүгдээрээ бүрэн бүтэн байна. За, та бүхэн маш сайн хараарай. За, мөн дөрөв дэх шилэн хоргонд байрлах тэгээс 9 хүртэлх 10 ширхэг бөмбөлөг бүгдээрээ бүрэн бүтэн байна. За, ингээд та бүхэнд аз ёндоо хүсэн өрөөе. Ингээд хамгийн анхны 500 мянган төгрөгийн азтнаа бүгдээрээ хамтдаа тодруулъя. За. За, ингээд та бүхнийг аз ивээх болтугай. Азын тэнгэр та бүхнийг түших болтугай. За, ингээд эхний шилэн хоргонд тэгээс 5 хүртэлх 6 ширхэг бөмбөлөг орох юм байна. За. За, анхааралтай сайн ажиглаарай. Тэг 1 2 3 4 5. За, ингээд бүгдээрээ эхний шилэн хургийг За, тэгэхээр бас нэгэн дүрмийг би бас та бүхэндээ бас тайлбарлаж ирсэн зүйтэй болов уу гэж бодож байна. Ингээд азд нь тодроод утас нь холбогдохгүй байх юм бол бид бүхэн тэр дараагийн аздаа шууд ингээд тохируулаад явдаг байгаа шүү гэдгийг та бүхэндээ хэлье. За, ингээд бүгдээрээ шилэн хоргоо ажиллуулж эхэлцгээе. За, сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй нөөтийн баримттай бөөх эзэн буцан хаягтай Grand Systems компани гарант цуглааны за ингээд 500 мөнгөн төгрөгийн хамгийн анхны азад нь тэг. За, тэгэхээр дараагийн шилэн хоргон дахь бүх бөмбөлгүүд орно гэсэн үг. За, анхаарлаа сайн хандуулаарай. Тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, тэгэхээр бид бүхэн дараагийн шилэн хоргонд бүгд яг ингэ хурдан хийдэг гэхээр манай шилэн хоргонууд 50 50 секундын зайтай шууд ингэ ажил автоматар ажиллаад явдаг гэдгийг та бүхэн бас мэдэж байгаа хаа. За, ингээд хоёр дахь бөмбөлгийг бүгдээрээ харцгаая. Эхний бөмбөлөг тэг. За, хоёр дахь бөмбөлөг. За, анхаарлаа наашаа маш сайн хандуулаарай. Азад нь тодруулж байхад шилэн хоргоноос бол манай камер ерөөсөө салдаггүй байгаа. За, ингээд машин маань ажиллаж эхэллээ. Хоёр дахь азтан хоёр дахь бөмбөлгийг бүгдээрээ харъя. Эхний бөмбөлөг тэг, дараагийн бөмбөлөг 7. За, баярлалаа. За, тэг 7-оор эхэлсэн хүмүүс байна уу? Чат бичээрэй. За, аз жондогоо дуудаарай манайхаа. За, тэгээр тэг 7 дараагийн шилэн хоргонд орох бөмбөлгүүд 10 бөмбөлөг бүгдээрээ орно. Тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, баярлалаа. За, ингээд бүгдээрээ 3 дахь шилэн хоргоноос гарах бөмбөлгийг харцгаая. Эхний бөмбөлөг тэг, дараагийн бөмбөлөг 7. За, ирэх бүтэн сайн өдөр буюу 3 сарын 1 бүгдээрээ 13 дахь 1000 төгрөгийн автомашины азтнаа тодруулах гэж байгаа учраас та бүхэн бас 1000 төгрөгийн машиндаа идэвхтэй оролцоод маш хурдан сугалаа. Ер нь бол сугалаа маш өндөр хувьтай байгаа. За, ингээд 3 дахь шилэн хоргонд бөмбөлгийг бүгдээрээ харцгаая. За, тэг 7 5. Баярлалаа. За, тэг 7 5. За, мэдээж эхний за дөрөв дахь шилэн хоргонд бүх бөмбөлгүүд орох учиртай. За, бүгдээрээ анхаарлаа наашаа хандуулаарай. А? Хэд орж байна? А. 2 5 8 гэхээс бусад. За, тэг 1 за 2 орохгүй юм байна. 3 4 за 5 бол орохгүй. 6 7 8 орохгүй тийм үү? 8-аас орохгүй. За, баярлалаа. За, дөрвөн бөмбөлөг үлдэж байгаа юм байна. За, 2 5 8 9 гэсэн бөмбөлгүүд шилэн хоргонд орохгүй үлдэж байгаа юм байна. За, ингээд ийш орсон 6 бөмбөлгнөөс өнөөдрийн хамгийн анхны 500 мянган төгрөгийн үнэгүй сугалааны 500 мянган төгрөгийн азтан тодорхойлоход бэлэн болсон байна. За. За, баярлалаа. 4 тэг 7 54. Баярлалаа. Ингээд үнэгүй хүн бүрд үнэгүй сугалааны хамгийн анхны азтан тодорсон байна. Тэг 7 54. Утасны дугаар нь 86 97 19 цэг цэг мэдээж бид бүхэн сүүлийн хоёр оронг зарладаггүй байгаа. За, ингээд азтантайгаа бүгдээрээ шууд live аар холбогдъё. Хамгийн анхны аз 500 төгрөгийн азтан тэг 7 54. За, бүгдээрээ азтантайгаа шууд холбогдъё. За, нэг зүйлийг тайлбарлаж хэлэхэд энэ азтангийн маань утас холбогдохгүй бол бид шууд дараагийн азтнаа шууд тодруулаад явна. Өнөөдөр ямар ч байсан 500 мянган төгрөгийн хоёр азтан тодрох учиртай байгаа. 86 97 19 цэг цэг. За, ингээд камертаа харуулъя. За, 86 97 19. За, 86 97 19. За, шууд холбогдъё. За, энэ хүний маань утас дуудах байх аа. За, ямар ч гэсэн дуудаж байна. За, тэгэхээр албан ёсоор бид бүхэн 3 удаа дуудуулаад утсаа авахгүй бол шууд дугаар нь зарладаг байгаа шин. За, өнөөдөр бас ажлын өдөр учраас бас гадуур ажилтан явж байж магадгүй. За, тэр хооронд бас та бүхэндээ бас Уучлаарай. Таны залгасан хэрэглэгч хариу. За, дахиад нэг залгаад үзье. Дараа дахин залгана уу? За. 86 97 19 цэг цэг. За, дахиад залгаж байна. Тэгэхээр энэ бүтэн сайн өдөр явагдах 1000 төгрөгийн сугалаан дахь 13 5 машины эзэн тодорох гэж байгаа. Тэгэхээр та бүхэн маань бас автомашины сугалаандаа идэвхтэй оролцоорой. Дүүргэлт бол маш өндөр хувьтай явж байна. 69% та тун удахгүй ганц 2 хоногийн дараа явагдах сугалаа маань ингээд дүүрчдэг байгаа. Тэгэхээр та бүхэн маань дүүрснийх нь дараа биш манайх руу их утасдаг л доо. Энэ сугалаанд яаж оролцох вэ гэдэг. Тэгэхээр дүүрэхээс өмнө бүгдээрээ маш идэвхтэй оролцоорой. За, эхний азтан маань утсаа авлаа. За, дахиад нэг дуудуулаад дугаараа зарлах. Уучлаарай. Таны За. За, бүгдээр дахиад нэг удаа залгаад үзье. Байна уу? Байна уу? За, сайн байна уу та? За, сайхан амарч байна уу та? Аха. За, Grand Systems компани холбогдож байна. За. За, та манай Grand Systems компани сугалаанаас сугалаа авдаггүй ер нь? Аа, авсан шүү. За, авсан уу? За, ер нь манай Grand Systems компанийг хэзээнээс эхэлж мэддэг вэ? Хаанаас ер нь мэдээлэл авсан бэ та? Facebook-ээс. Аа, за, Facebook-ээс мэдээлэл авсан. За, ямар ч байсан баяр хүргэе ахаа. За. Манай Grand Systems компани хүн бүрт үнэгүй сугалаа гээд сугалаанд маань оролцдог бүх хүмүүстээ урамшуулаад үнэгүй сугалаанаа азтанд тодруулж байгаамаа. За. За, хамгийн анхны 500 мянган төгрөгийн азтан болсон байна. Танд баяр хүргэе. Байна уу? Нээрээ юу? Нээрээ хэлгээ яах вэ? Юу гэж танаар тоглох вэ? За, ингээд өнөөдөр яг одоо та live үзэхгүй байгаа юм байна, тийм үү? За. Live аар шууд явж байгаа шүү. За. Та ингээд хамгийн анхны 500 мянган төгрөгийн азтан болсон байна. За, баярлалаа. Ямар сонин юм. Ёстой анх удаа. Анх удаа юу? Анх удаа ерөөсөө ямар ч сугалааны. Урд нь ийм сугалаа моглоос азтан ерөөсөө болж үзээгүй юу та? Үгүй ээ, ёстой үзээгүй. За, сайхан азтай ондоотой байна. Тийм байна, ёстой ямар гоё юм бэ. За, тэгэхээр танилцъя. За, би Өмсгөл аймгийн Аршаан замын Батайганы Батхүү гэдэг. За. Та тэгэхээр хаанаас залгаж байна? Хөдөө орон нутаг байна уу? Тий, одоо би Элэг аймгийн зүүн араас. Аа, за. За, ямар ч байсан азтан болсон байна хаа. За, баярлалаа. Тэгээд үргэлж манай Grand System сугалаатай үргэлж хамт байгаарай. За. Дараа дараагийн том том одоо сугалаанууд байгаа. Тэр сугалаанууд нь идэвхтэй оролцоорой. Энэ бүтэн сайн өдөр манай 1000 төгрөгийн машины автомашины сугалааны азтан бас тодрох болно. За. Сугалаагаа авч амжсан уу та? Амжаагүй. За, тэгээд ямар ч байсан азтан болсон танд баяр хүргэе. Тэгээд сугалаандаа бас идэвхтэй оролцоорой. 1000 төгрөгийн магадгүй та ингээд бүтэн сайн өдөр бас энэ Toyota CHR гээд машины азтан болох бас магадлалтай шүү. Ингээ өнөөдөр азтан болсон байна бас. Тийм байна. За, баярлалаа. Сугалаагаа авнаа. Баярлалаа. Тэгээд ирэх ондоо бол үнэхээр азтай ёндоотой байх нь ээ. За, тийм байна. Ёстой гоё юм байна. Баярлалаа. За, баярлалаа. Тэгээд ямар ч байсан азтан болсон танд баярлалаа. Тэгээд цаашдаа манай Grand System сугалаатай үргэлж хамт байгаарай гэж хүсмээр байна. Тун удахгүй манай ингээд компаниас тань руу холбогдох болно. За, баярлалаа. За, та бүгдэнд нь ажлын амжилт хүсье. За, баярлалаа. Танд ч гэсэн амжилт хүсье. За, баярлалаа. За, баярлалаа. Танилцуулга явж байгаа. За, баярлалаа. Ямар ч байсан манай өнөөдрийн хүн бүрд үнэгүй та бүгддээ зориулсан урамшуулалт үнэгүй сугалааны маань хамгийн анхны 500 мянган төгрөгийн азтан хөдөө орон нутгаас ямар ч байсан тодорлоо. Тэгэхээр одоо бүгдээрээ яах ёстой билээ? За, тэгэхээр бүгдээрээ хоёр дахь 500 мянган төгрөгийн азтнаа тодруулна. За, тэгэхээс за сугалаагаа тохируулахаас өмнө та бүхэндээ бас нэгэн зүйлийг сануулж хэлмээр байна. Энэ бүтэн сайн өдөр буюу 3 сарын 1-ний өдөр, шинэ сарын эхний өдөр, одоо 13 дахь сувдан цагаан өнгөтэй 2017 2025 онтой Toyota CHR гэр бүлийн дунд гарын джип машины маань азтан тодроход бэлэн болчихсон байгаад байна. Тэгэхээр та бүхэн маань сугалаагаа маш идэвхтэй аваарай. 69 70% гэдэг бол дүүргэлт бол маш өндөр хувьтай байгаа. Тэгээд хоцрохоосоо өмнө бүгдээрээ сугалаагаа идэвхтэй авч оролцоорой гэж та бүхэндээ бас хэлмээр байна. Тэгэхгүй бол ингээд сугалаа ингээд дүүргэлт дууссаны дараа та бүхэн ингээд илгээхээр тэр болохоор ингээд дараа дараагийн ингээд автомашины сугалаа руу шилждэг учраас та яг ингээд авахыг хүссэн байгаа энэ Toyota CHR машинд оролцохын тулд яг өнөөдөр яг одоо энэ live ыг үзээ сууж байгаа бол мянган төгрөгөөр. За, магадгүй та хэдэн сугалаа авсан бол тэр бол таны дурын асуудал учраас та 1000, 2000, 3000, 4, 5 хэдэн сугалаа авсан болно. Тэгэхээр та бүхэн маань сугалаандаа идэвхтэй оролцоорой. За, өнөөдөр 5 дахь өдөр. Тэгэхээр маргааш хагас өнгөрөөл тэгээд бүтэн сайн өдөр бүгдээрээ шууд 13 дахь автомашиныхаа эзнийг тодруулах нь шүү дээ. Тэгэхээр та бүхэн маш идэвхтэй сугалаандаа оролцоорой. Мөн дээр нь нэр төрийн баталгаа болсон Land Cruiser 300 маань сугалаа 20-оос дээш хувьтай болоод эхэлсэн байна. Тэгэхээр бас энэ сугалаандаа бас та бүхэн идэвхтэй оролцоорой. Нэр төрийн баталгаа гэж яагаад хэлээд байна вэ гэхээр эр хүний түшиг тур ноён нуруу болсон бас нэг гайхалтай зүйл яахын аргагүй бас ингээд автомашин байдаг. Тэгэхээр Land Cruiser 300 маркийн автомашины эзэн болохыг хүсэх юм бол та бүхэн манай Grand Systems компани Grand Lotto цэгийн сайт руу нэвтэрч ороорой. Нэвтэрч ороод шууд оролцох гэдэг дээр нь дараад утасны дугаараа бүртгүүлээд шууд оролцох боломжтой шүү. За, мөн дараагаар нь та бүхэн Grand Lotto цэгийн сайт руу нэвтэрч ороод тус Land Cruiser 300 дээр байрлах дансанд өөрийн тохирох мөнгөнд магадгүй та бүхэн хэдэн сугалаа авсан болно. 30, 60, 90, 120, 150 гээд за мэдээж л сугалаа олон сугалаа авах тусмал бид бүгдийн магадлал нь мэдээж өндөр болдог байгаа шүү дээ. Тэгэхээр та бүхэн хэдэн сугалаа авсан болно. Тэгээд тус дансанд та өөрийн тохирох мөнгөн дүн хийгээд дараагаар нь хамгийн энгийн зүйл нь болохоор гар утасны дугаараа та бүхэн гүйлгээний утга дээр нь бичиж оруулснаар л та энэ сугалаанд оролцох эрхтэй боллоо гэсэн мессеж таны гар утсанд ирнэ. Ингээд та бүхэн сугалаанд шууд оролцох эрхтэй боллоо гэсэн үг. За, ингээд олон зүйл нуршлахгүйгээр ингээд дараагийн 500 мянган төгрөгийн азтанг бүгдээрээ тодруулъя. За, хоёр дахь 500 мянган төгрөгийн азтан бүгдээрээ анхаарлаа нааш нь хандуулаарай. За, ингээд бүгд та бүхэнд сугалааны өмнө хэлсэн байгаа. Тэгээс 5 хүртэлх шилэн хоргонд байрлах бүх бөмбөлгүүд орох учиртай байгаа. За, ингээд хоёр дахь азтан бүгдээрээ тодруулъя. За, тэгэхээр юу вэ? Бөмбөлгүүдээ дахиад харуулчих. Бүгдээрээ шударга байх үүднээс. За, эхний шилэн хоргонд байрлах тэгээс 9 хүртэлх бүх бөмбөлгүүд бүгдээрээ бүрэн бүтэн байна. За, сайн хараарай та бүхэн. За, хоёр дахь шилэн хоргоны 10 ширхэг тэгээс 9 хүртэлх бөмбөлөг бүгдээрээ бүрэн бүтэн байна.. За 9-ээс хүртэлх 10 ширхэг бөмбөлөг бүгдээрээ бүрэн бүтэн байна. 3 дахь шилэн оргоны бөмбөлөг шүү. За ингээд 4 дахь шилэн оргонд байрлах 9-ээс хүртэлх бөмбөлгийг бүгдээрээ харъя. За бүрэн бүтэн байгаа биз. За. За энэ манай хүмүүс бас ингэ гайхаад энэ дээр байгаа энэ нэг хар зүйл бол энэ хараа камер шүү. Энийг бас маш олон хүмүүс бас эндүүрээд байдаг. Энэ бол камер. Энд гарч ирсэн бөмбөлгийг энэ камер ингээд үзүүлээд тэр доор байрлах дэлгэцэнд харуулдаг ийм учиртай байгаа. За мэдээж тэгээс 5 хүртэлх нийт 3500 ширхэг сугалаа үнэгүй сугалаанд оролцож байгаа юм байна. За ингээд тэгээс 5 хүртэл бөмбөлгүүдийг эхний шилэн оргонд бүгдээрээ тайван хийх ёстой. Тэг 1 2 3 4 5. За баярлалаа. Бүгдээрээ эхний шилэн хоргыг хаагаад лацтлаа. За ингээд та бүхнийг Азийн тэнгэр эвээх болтугай машин маань ажиллаж эхэллээ. За бүгдээрээ шилэн хоргонд анхаарлаа хандуулаарай. За сая нэлээ ойрхон буулаа. Одоо азтан болох байх аа гэсэн маань. За эхний шилэн хоргон. За дахиад тэг. За өнөөдөр за эхний шилэн хоргонд дахиад тэг. За хоёр дахь шилэн хоргоны бөмбөгүүд мэдээж бүгдээрээ орно. За тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За ингээд хоёр дахь шилэн хоргыг бүгдээрээ хаагаад лацтлаа. За за гэсэн байна. За. За манайхан бүгдээрээ л өөрсдийнхөө авсан сугалаануудын дөрвөн орон гэж бичиж явуулаад байна. За тэгээ та бүхэн дундаас л азтан тодорхойлдог бай. За ингээд бид бүхний лайвтай та бүхэндээ баярлалаа. За ингээд хоёр дахь шилэн хорго ажиллаж эхэлсэн. Тэг дараагийн шилэн хоргон дахь хоёр дахь шилэн хоргоноос гарах бөмбөлгийг бүгдээрээ харъя. Тэг хоёр. Баярлалаа. За тэг хоёр. За мөн дараагийн шилэн хоргонд орох тэгээс 9 хүртэлх 10 ширхэг бөмбөлөг бүгдээрээ орноо. Тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За баярлалаа. Шилэн хоргыг бүгдээрээ таглаад лацтлаа. Гурав дахь шилэн хоргоноос гарах бөмбөлгийг бүгдээрээ харцгаая. Тэг 2 3 дахь шилэн хоргон дахь бөмбөлгийг бүгдээрээ харъя. Анхаарлаа наашаа хандуулаарай. За Аз ёндог хүсье. Азийн тэнгэр та бүхнийг ивээх болтугай 500 мянган төгрөгийн хоёр дахь азтан тодорхойлоход бэлэн болсон байна. Гурав дахь шилэн хорго ажиллаж эхэллээ. За бүгдээрээ анхаарлаа наашаа хандуулаарай. За гурав дахь шилэн хоргоны бөмбөлөг. За тэг тэг 2 тэг. За бүгдээрээ харъя. За дөрвийн тоо хасагдах юм байна тийм үү? 4 1 тийм үү? За. За тэг нэгийн тоо хасагдлаа. 2 3 дөрвийн тоо хасагдсан 5 6 7 8 9. За баярлалаа. За нэгээр эхэлсэн болон дөрвөөр эхэлсэн сугалаа бол байхгүй бас таарсан. Тэгэхээр дөрөв дэх шилэн хоргонд орсон 8 бөмбөлгнөөс өнөөдрийн 500 мянган төгрөгийн хоёр дахь азтан тодорхойно. Эхний бөмбөлөг тэг, дараагийн бөмбөлөг 2, гурав дахь бөмбөлөг тэг. <clears throat> За анхаарлаа хандуулаарай. За аз яндаа хүсье дөрөв дахь шилэн хоргоны бөмбөгийг бүгдээрээ харцгаая. 2. За үнэхээр гоё тоо гарлаа. Тэг 2 тэг 2. Буюу За. За баяр хүргэе. Үнэхээр өнөөдрийн хоёр дахь азтан бол азын дугаар гарлаа. Тэг 2 тэг 2 гэсэн кодтой 80 91 72 цэг цэг гэсэн байна. За би эндээс эхний 6 орон хийгээд. Сүүлийн 6 оронг тэндээс манай найруулагч хэлж өгөх учиртай байгаа. Манай зураглаач хэлж өгнө. За 80 92 80 91 72 цэг цэг. Та өнөөдрийн хоёр дахь 500 мянган төгрөгийн азтан боллоо. Баяр хүргэе. За ингээд за байж байгаарай. 80 91 72. За та бүхэн хараарай. За сүүлийн хоёрын ороныг эндээс бид бүхэн хийгээд хувь хүний нууцлалтай холбоотой учраас бид бүхэн сүүлийн хоёр ороныг нууцладаг байгаа. Дуудлага хадгалах үйлчилгээнд бүртгэгдлээ. За харамсалтай. Баярлалаа. Тэгэхээр бид бүхэн яана гэсэн бэлээ? Журмын дагуу утас нь холбогдохгүй бол дараагийн азтанг шууд дахиад тодруулна гэж ярьсан байгаа. Тэгэхээр ингээд харамсалтай байна. Өнөөдрийн тэг 2 тэг 2 азын дугаартай 80 91 72 азтны маань дугаар холбогдсонгүй. Тэгэхээр бид бүхэн за тэгэхээр дараа энэ азтан маань утас нь холбогдохгүй байна. Шууд нөгөө дуудлага хадгалах дээрээ тавьчихсан байна. Тэгэхээр бас шударга байх үүднээс бид нар шууд дараагийн азтан дахиад шилэн хоргоороо тодруулъя. Бас нэг боломжийг та бүхэндээ олгож байгаа шүү. За тэгэхээр Grand Systems компани Grand цуглаатай хамт байдаг та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй буух эзэн буцах хаягтай хамгийн гол нь бас та бүхэндээ нэмж хэлэхэд НӨАТ-ын баримттай гэдгээрээ бусад сугалаануудаас манай Grand цуглаа давуу талтай гэдгийг та бүхэндээ хэлье. За тэгэхээр мөн маш олон цуглаанууд бас ингээд бид бүхэнд манай Grand Lotto цэг мн сайтад байршсан байгаа. За бас нэг онцлог нэгэн сугалааг бас та бүхэндээ танилцуулъя. Залуу хүмүүсийгээ дэмжих үүднээс за залуу ч гэлтгүй ингээ хүмүүсийг ингээд байр гэдэг бол одоо залуучууд бидний хувьд бол асуудалтай зүйл байдаг. Тэгэхээр бүх ингээд залуучуудаа бас дэмжих үүднээс байртай Монгол хөтөлбөр ингээд эхэлсэн байгаа. Энэ хөтөлбөрийн хүрээнд бид бүхэн Яармагт байрлах Sakura Town-д за 10 давхарт байрлах бүх цонх нь ингээд наран талдаа байрласан 51.7 м квадрат энэ гайхалтай байрыг бид бүхэн бас бэлдсэн байгаа шүү. Тэгэхээр та бүхэн бас Байртай Монгол хөтөлбөрийн хүрээнд тэр байрныхаа сугалаанд бас маш идэвхтэй оролцоорой гэж хүсмээр байна. Тэгээд 3 сарын 18-наас өмнө бол бид бүхэн бол лан 300 ингээд та бүхнийгээ сугалуулаад бас нэгэн сайхан аав хүү ээж охиныг ингээд асфальтын саарл өнгийн сайхан машиныг ингээд хөлөглүүлчмээр байна. Тэгэхээр тэгэхийн тулд яах вэ гэхээр мэдээж та бүхэн 30 мянган төгрөгийн сугалаандаа маш идэвхтэй оролцоорой гэж бас та бүхнээсээ хүсмээр байна, хэлмээр байна. Ланд 300 маань сугалаа маань би ингээд 20 20% дүүргэлттэй явж байгаа. Тэгэхээр тун удахгүй энэ сугалаа маань бас ингээд дүүрнэ гэдэгт итгэлтэй байна. За мөн том мөнгө том боломж 30 саяын сугалаа маань үргэлжилсээр байгаа. За ингээд энэ ирэх бүтэн сайн. За энэ сугалааг би бас ингээ онцлоод байгаа шүү. Яагаад вэ гэхээр маргааш нөгөөдөр 3 сарын 1-нд шинэ сарын эхний өдөр бид бүхэн 13 дахь мянган төгрөгийн азнаа тохируулахад бэлэн болцсон байгаа шүү. Тэгэхээр энэ сугалаанд маань та бүхэн шууд хаагдахаас өмнө идэвхтэй оролцоорой гэж бас та бүхэндээ бас дахин дахин хэлмээр байна. Toyota CHR 2017 2025 онтой 5 хүний суудалтай сувдан цагаан өнгийн дунд гарын джип машины азтан болохыг хүсэх юм бол та бүхэн маань АЗ 142 тэ Toyota CHR машины маань сугалаанд идэвхтэй оролцоорой гэж хүсмээр байна. 13 дахь азтан мянган төгрөгийн сугалаа ямар учиртай юм гэдгийг та бүхэн бүгдээрээ бараг надаар хэлүүлэхгүй мэдэж байгаа байхаа гэж бодож байна. Санхүүгийн ямар нэгэн дарамтгүй гэдгээрээ бусад сугалаануудаас давуу талтай. Та хэдэн сугалаа авч манай мянган төгрөгийн машины сугалаанд бас оролцох боломжтой гэдгийг бас хэлэхэд таатай байна. За ингээд хоёр дахь азтан маань дугаар нь холбогдсонгүй. За ингээд хоёр дахь 500 мянган төгрөгийн азтан дахиад шинээр бүгдээрээ тодруулъя. За бүгдээрээ идэвхтэй байгаарай. Анхаарлаа наашаа хандуулаарай. За бөмбөлгүүдээ ингээд харуулчихъя. За тэгээс 9 хүртэлх эхний шилэн хоргоны бөмбөлөг бүгдээрээ бүрэн бүтэн байна. За хоёр дахь шилэн хоргоны тэгээс 9 хүртэлх бөмбөлөг бүгдээрээ бүрэн бүтэн байна. За гурав дахь шилэн хоргоны тэгээс 9 хүртэлх бөмбөлгүүд бүгдээрээ бүрэн бүтэн байна. За мөн дөрөв дахь шилэн хоргоны тэгээс 9 хүртэлх бөмбөлөг бүгдээрээ бүрэн бүтэн байна. За та бүхэндээ Аз ёндоо хийморийг хүсье. Азын тэнгэр та бүхнийг их болтугай. Тэгээс 9 хүртэлх эхний шилэн хоргоны эхний мэдээж 5 6 бөмбөлөг буюу тэгээс 5 хүртэлх бөмбөлгүүд орно. За тэг. 1 2 3 4 5. За, баярлалаа. Бүгдээрээ тагийг түгжээд лацтлаа. За, ингээд бүгдээрээ хоёр дахь 500 мянган төгрөгийн азтан дахиад бүгдээрээ тодруулъя. За, бүгдээрээ анхаарлаа наашаа хандуулаарай. За, эхний за 5. За, эхний эшелон хоргоноос за ерөөсөө гарч ирээгүй тоо гарч ирлээ. Эхний эшелон хоргоноос гарч ирсэн 5-аар эхэлсэн. За. За, 5-аар эхэлсэн. За, ганцхан тэг орох юм биш үү? 66 сугалаа байгаа юм байна. Бусад тоон дээр нь сугалаа байхгүй байна гэсэн үг шүү манайхаа. За. Аа та. За, тэгэхээр тодорхой 100% ингээд дүүрээгүй учраас шууд эхний за дараагийн за тэгэхээр мэдээж тодорхой. Тийм үү? Тэг тий. Тэг. За. 5 тэг. Одоо 66 хүнээс азтан тодорно тийм үү? За, мэдээж дараагийн бол мэдээж ганцхан бөмбөлөг байгаа учраас тэг гарах нь бол тодорхой. За, бүгдээрээ ингээд За, баярлалаа. За, дараагийн бөмбөлөг тэг. За, хасагдах тоонуудыг манай зураглаач харуулж байна. Байхгүй тий. За, бүгд орно. За, дараагийн чиглэл орно тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За. Бүгдээрээ тагийг хаагаад лацтлаа. За, эхний бөмбөлөг 5, дараагийн бөмбөлөг тэг. За, гурав дахь шилэн хорооноос гарах бөмбөлгийг бүгдээр анхааралтай харъя. Бүх бөмбөлгүүд орсон байна. 5 тэг хэд гэж гарч ирэх нь вэ? За, бүгдээрээ анхаарлаа наашаа хандуулаарай. За, 5-аар 5 тэгээр эхэлсэн бөмбөлөгтэй хүмүүс анхаарлаа наашаа хандуулаарай. 500 мянган төгрөгийн азтан болоход тун ойрхон байна. За, 3 дахь шилэн хоргоны бөмбөлгийг бүгдээрээ харъя. 1 501 501. За. Манай зураглаач дэлгэцэнд харуулсан. За. За, тэг. За, нэг орохгүй. 2 3 4 5 6. За, 7 8 орохгүй. Шууд 9. За, ингээд шилэн хоргонд 7 ширхэг бөмбөлөг бүгдээрээ орлоо. За, нэгээр болон 7 8-аар за үлдсэн бөмбөлгөө харуулъя. 1 7 8 бөмбөлгүүд орохгүй. Эдгээр тоонуудаар төгссөн сугалаанд бол байхгүй учраас энэ гурван бөмбөлөг орохгүй. За, ингээд дөрөв дахь азтан, хоёр дахь азтан маань тодорхой бэлэн болсон байна. Ингээд дөрөв дахь шилэн хорго ажиллаж эхэллээ. За, анхаарлаа наашаа хандуулаарай. За, баярлалаа. 50 10 буюу 50,010 5010 буюу 50 10. За, эхний шилэн хоргонд бөмбөлөг 5, дараагийнх нь тэг 1 10 5010 гэсэн кодтой 89 77 79. За, тэндээс бид бүхэн шууд холбогддог байгаа шүү. Зараа. За, анхаарлаа азтантайгаа бүгдээрээ холбогдъё. 89 77 79 цэг цэг 50 10 гэсэн кодтой азтантай өнөөдрийн хоёр дахь 500 мянган төгрөгийн азтан боллоо. Бүгдээрээ баяр хүргэе. За, ингээд утсаараа шууд холбогдоно. За, ингээд утсаа ингээд дугаарын та бүхэндээ эхний 6 хоронг харуулъя. Эхний 6 хоронг харуулъя. За, 89 77 79. За, цэг цэг эндээс шууд залгаад за ингээд азтантайгаа бүгдээрээ холбогдъё. 89 77 79 81 2 500 мянган төгрөгийн азтан. Байна уу? Сайн байна уу? Байна уу? Аа, байна уу, сайн байна уу та? Байна уу? Байна байна. Юу асуух юм бол? За, танд энэ өдрийн мэндийг хүргэе. За, энэ өдрийн мэнд хүргэе. За, Grand Systems компаниас холбогдож байна. Аа за. За, та манай Grand Systems компаниас сугалаа авсан уу? Тэгсэн. За, хэдэн төгрөгийн ямар сугалаанд нь та оролцсон бэ? Үнэгүй сугалаанд энэ дугаараар оролцсон. Аа, за, та манай үнэгүй сугалаанд оролцсон. За, манай Grand Systems компаниас ер нь сугалаа авдаггүй ер нь. Ер нь байнгын сугалаа авдаггүй. Аа, за. Анх манай сугалааг та хаанаас олж мэдсэн бэ? Facebook дээрээс. Аа, Facebook-аас сошиал ертөнцөөс тэ хараад ингээд манай сугалаанд оролцдог болсон уу те? Тий. За, та live үзэж гин үү? Үгүй ээ. Гэхдээ амраад байж байна. Аа, за. За, ямар ч байсан баяр хүргэе. За, баярлалаа. Та манай Grand Systems компани хүн бүрд үнэгүй сугалааны 500 мянган төгрөгийн ээлжит хоёр дахь азтнаар тодорсон байна. Аа, за баярлалаа. За, ингээд та 500 мянган төгрөгийн азтан боллоо. Баярлж гин үү? Баярлалаа. Манай хүүгийн би хүүгийнхээ дугаар өөрийнхөө дугаар бүртгэл. Аа, за, бүр хүүгийн дугаар алдсан. Өшөө илүү хүчтэй баярлалаа. <laughs> За, баярлалаа. За, танилцъя. Булган Тамир. За, Булган Тамир маань хаанаас оролцсон бэ? Хотоос. За, Улаанбаатар хотоос оролцсон тийм үү? Ер нь аз ёндоо байдаг гэдэгт итгэдэг үү та? Ой, тий, байдаг юм бэ. За, ямар ч байсан азтан болсон байна. Аа, зэ. Баяр хүргэе. За, баярлалаа. За, тэгээд манай Grand Systems сугалаатай үргэлж хамт байгаарай. За. За, тэгээд бас энэ бүтэн сайн өдөр мянган төгрөгийн бас дунд гарын джип машины маань азтан тодруулах тохирол болно. Та сугалаагаа авч амжицсан уу? Ямар машин? Мянган төгрөгийн дунд гарын Toyota CHR гээд сувдан цагаан өнгийн сайхан машины азтан тодорно доо. Оо за тэрэнд оролцсон байгаа уу? Аа, за баярлалаа. За, ямар ч байсан азтан болсон танд баяр хүргэе. За, баярлалаа. Тэгээ аз жаргал сайн сайхан бүхнийг танай гэр бүлд хүсье. За. Тун удахгүй одоо ингээд манай компаниас тантай эргээд холбогдох болно. За. За, баярлалаа. За, баярлалаа. За. За, тэгэхээр манай өнөөдрийн хоёр дахь азтан Улаанбаатар хотоос тодорлоо. Тэгээд азтан болсон танд бас баяр хүргэе. За, тэгээд үргэлж Grand Systems компанитай хамт байдаг та бүхэндээ баярлалаа. Ингээд live тохиролтой хамт байсан та бүхэндээ баярлалаа. Live дуусгахаас өмнө манай өнөөдрийн Grand Systems компани Grand Lotto цэг сайтад байршиж байгаа Grand сугалаанд байгаа идэвхтэй байгаа шууд оролцох боломжтой тохирлоо сугалаануудыг та бүхэндээ бас тайлбарлаж хэлж өгье. За, мэдээж өнөөдрийн байдлаар хамгийн онцлог сугалаа бол энэ бүтэн сайн өдөр явагдах гэж байгаа 3 сарын 1 шинэ сарын эхний өдөр явагдах гэж байгаа 2017 2025 онтой сувдан цагаан өнгийн Toyota CHR маркийн машин маань 70% дүүргэлттэй явж байгаа шүү. За, тэгэхээр энэ сугалаанд маань та бүхэн идэвхтэй оролцоорой гэж хүсмээр байна. За, энэ сугалааг та хэрхэн яаж худалдаж авах вэ гэдгийг та бүхэндээ бяцхан зөвлөгөө өгье. Та Grand Lotto цэг сайт руу ороод шууд оролцох гэдэг нь шууд дараад оролцож болно. За, мөн Toyota CHR машин дээр нь байрлаж байгаа дансанд та өөрийн тохирох мөнгөнд өнх хийгээд гүйлгээний утга дээр нь өөрийн утасны дугаарыг бичиж оруулснаар таны гар утсанд баталгаачлаа гэсэн мессеж ирснээр та энэ сугалаанд оролцох боломжтой боллоо гэсэн үг. За, тэгэхээр та бүхэн маань 2 хоногийн дараа тодорхой энэхүү сугалаанд та бүхэн идэвхтэй оролцоорой. За, мөн 30 мянган төгрөгийн 3 сугалаа манай Гранд сугалаанд маань байршсан байна. За, ингээд эхний сугалаа маань мэдээж та бүхний мэддэгээр Ланд 300 гэж яриад байгаа. Нэр төрийн баталгаа Land Cruiser 300 2025 онтой энэхүү тэг километртэй асфальтын саарл өнгийн гайхалтай төмөр хүлгийн эзэн болохыг хүсэх юм бол манай Grand Lotto цэг сайт руу нэвтэрч ороод шууд оролцох гэдэг дээр дараад шууд оролцох боломжтой. За, мөн адил байршсан байгаа дансан дээр та тохирох мөнгөн дүнг хийгээд гүйлгээний утга дээр нь өөрийн утасны дугаарыг бичиж оруулснаар танд баталгаажлаа гэсэн мессеж ирэх болно. Ингээд л та энэ 300-ийн эзэн болох боломжтой. За, мөн дараагаар нь том мөнгө том боломж 30 сая төгрөгийн сугалаа маань байршсан байна. Ингээд 11% дүүргэлттэй мөн адил та Гранд Лото цэг сайт руу нэвтэрч ороод шууд оролцох гэдэг дээр. Дараад шууд оролцох боломжтой. Утсан дугаараа бүртгүүлээд ерөөсөө шууд оролцох боломжтой. За мөн дараагаар нь байршсан дансан тухайн сугалаан дээр байршсан дансан дээр та өөрийн мөнгөн дүнгээ хийгээд гүйлгээний утга дээр нь тохирох мөнгөн дүнг хийгээд гүйлгээний утга дээр нь өөрийн утасны дугаарыг бичиж оруулснаар шууд оролцох боломжтой болно. Баталгаажлаа гэсэн мессеж ирсэн бол та ингээд оролцох эрхтэй боллоо гэсэн үг. За мөн шинээр орж ирсэн Байртай Монгол хөтөлбөрийн хүрээнд та бүхэндээ бас нэгэн гайхалтай байрыг бэлдсэн байна. 51.7 м квадрат Ярангийн Сакура Таунд байрлах энэхүү байрны эзэн болохыг хүсэх юм бол та манай Гранд Лото цэг мн сайт руу нэвтэрч ороод шууд оролцох гэсэн дээр дараад шууд оролцох боломжтой. За мөн байршсан дансанд өөрийн мөнгөн дүнг хийгээд за та хэдэн сугалаа авсан бол 30 мянга, 60 мянга, 90 мянга, 120 мянга гээд тэр бол таны дурын асуудал. Тэгэхээр та байртай болохыг хүсэх юм бол манай Гранд цэг мн сайт руу нэвтэрч ороод шууд оролцох боломжтой. Мөн байрсан дансан дээр тохирох мөнгөн дүнг хийгээд гүйлгээний утга дээр нь өөрийн утасны дугаарыг бичиж оруулснаар таны гар утсанд баталгаажлаа гэсэн мессеж ирэх болно. Ингээд та энэ байртай болох сугалаанд оролцлоо гэсэн үг. За мөн дараагаар нь манай сугалаануудад үргэлж явагдаж байгаа. За iPhone 17 Pro утасны маань байршсан байгаа 50% дөргөлттэй байна. Мэдээж шууд оролцох. За 1000 төгрөгийн сугалаанууд нь болохоор та Гранд Лото цэг сайт руу нэвтэрч ороод шууд оролцох гэсэн хэсэгтээ дараад шууд гар утсаа бүртгүүлээд шууд оролцох боломжтой. За энд байсан манай 1 сая төгрөгийн азт маань сугалааны азд дүүрсэн байгаа учраас эндээс ингээд татагдсан байна. Ингээд тун удахгүй манай 1 сая төгрөгийн азт нь тодорхно. За энэ мэтчлэн ингээд бид бүхэнд гайхалтай боломжуудыг олгосон олон олон сугалаанууд байгаа шүү. За ингээд 1000 төгрөгийн сугалаа маань тун удахгүй явагдах нэ. За ингээд хүн бүрт азын сугалаа. Үнэгүй сугалаатай маань өнөөдрийн сугалаатай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Азтан болсон хоёр хүндээ аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөө сангийн яамны тусгай зөвшөөрөлтөй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй НӨАТ-ын баримттай буух эзэн буцах хаягтай Grand Systems компани Гранд сугалаатай үргэлж хамт байдаг та бүхэндээ баярлалаа. Дараагийн тохиолдлоороо бүгдээрээ эргээд уулзцгаая. Баярлалаа.